Монгол эх орны эрх ашиг үндэсний үзэлтэд хөдөлгөөн үндэсний үзэлтэд хөдөлгөөнүүдийн номер 1 зорилт болохоос нэг хятаас мөнгө аваад нөгөө хятын дарамтлах, нэг баянаас мөнгө аваад нөгөө бизнесменийн дарамтлах, нэг улс төрийн намаас мөнгө аваад нөгөө улс төрийн намынхаа эсрэг явдаг энэ босромг ажиллагааг даслан зогсоохгүй бол нөгөө өрөм дотроос өтдөг гэдэг шиг Монгол үндэсний мөхөл энэ дээр өсөд байгаа. Тийм учраас энэ тэнийг дурак шиг хөдөлгөөнүүдээс болоод Монголын тосоор тогтнол Монгол газар нутгаа алдах аюул маш ойрхон байна. Ягаад гэвэл Украины тэнгүүдээс болж Крим алдсан. Украины мандарч өгөхөд үнжир хөдөлгөөнүүдтэй. Эдгээр чинь боловсрол бодлого бага байсан учраас л өөрсдөө том гүрний золиос бол тэр сайхан газар нутгаа өөр гүрэнд алдчихж байгаа шиг. Өнөөдөр бус дорнч гэсэн газар нутгаа алдчихж байна. Манайд энэ дуракууд энэ тэнгүүдний уул уурхай энергигээ худлаа юуч мэдгүй орлоо яваад байгаа балгуудаас болоод бид оюутлагын бүс нутгийг, петрод ачны бүс нутгийг гятуудад алдахад ойрхон байна. Ягаад гэвэл тэнд ажиллаж байгаа хятад ажилчдын хэрэг ашгийг хамгаалах гэж нэг цагдаагаа оруулж байна, царгаа оруулж нэг оруулаад ирэхэд бид яах ч арга байхгүй. Тийм учраас энэ янз бүрийн үнцэрхүүцэлтийн хөдөлгөөнд нэрлсэн хэдэн мөнгөний халтар дөрвөнөөс яваа хөдөлгөөнүүдийг бол одоо хаах хэвээр. Энийг бол төрд байгаа хятад хэрлэл зориу санаатайгаар өгшүүлж байгаа байхгүй.